Байцгаана уу? Намайг Амгаланбаатарын Алтангэрэл гэдэг. Монголын Алт Мак компани Нарийн Сүхбаатын уурхайд PC7000 экскаваторын оператороор ажилладаг. Намайг Сэргэлэнгийн Гантлаг гэдэг. МАК Нарийн Сүхбаатын уурхайд 8 дахь жилдээ ажиллаж байна. 930 гэдэг энэ аварга техник дээр гараад ажиллаад нэг жил орчим болж байна. За, би МАК компанид 16 дахь жилээ ажиллаж байна. Өдөр тутмын ажилд одоо ингээд хөр суултанд C7000 экскаватор ажиллаж гарч байна. Уул уурхайн салбарт нийтдээ би нэг 8 гаруй жил ажиллаж байна. Тэгээд зогсох эрхгүйгээр 24 цагаар ингээд уул уурхайн салбар маань өөрөө бие даасан том салбар. Монгол улсынхаа дотоодын нийт бүтээгдэхүүний 20 гаруй хувийг ингээд дангаараа бүрдүүлдэг. Одоо манай PC7000 экскаватор маань 360 камертай байгаа. Энэ маш давуу талтай. Хажуугаар орж ирсэн чулуу мулуу ерөөсөө бүх юм харагддаг байгаа. Тэш толиндоо биш одоо би ч ерөөсөө 360 та хараад ажиллаж шүү дээ. Ерөөсөө хаанаас эсрэг ачаа мачаага эргэх мэргэх ерөөсөө бүх юм ан дээр бүх юм харагдаж байгаа бас ингээд доод тал нь ингээд харуулж. Бус бүх талаа харуулна ингээд энэ доод талд. Ноднин угсрагдаал ирэхэнгүүтлээ. Ноднин нэг сард аялд гарсан. Сая манайхан хоёр талдаа ачилтыг нэвтрүүлснээс хойш ажлын бүтээл өндөр гарсан. 300 тонны дамбыг хоёр талдаа ачхад 19 мянган метр куб хөрс суулсан. Тэгээд 930 дамб маань 19 мянган метр куб хөрс суулснаас дампаар тооцоод бодох юм бол 170-аас дээшээ 180 шахуу ширхэг 300 тонны дамб ачсан байгаа. Монголдоо ганц байгаа ийм сайхан техник байна. Миний олж сонссноор бол 300 тонны ангилалдаа 930 нь дэлхий дээр хамгийн их борлуулагдсан өндөр бүтээлтэй техник юм билээ. Тэгээ ийм сайхан техник барьж байгаадаа бол бахархалтай бас баяртай байдаг. Давуу талууд нь юу гэхээр динамик торомц, ер нь торомсны систем маш их сайжирсан. Динамик торомц нь их чимээ багатай, оператордоо ядаргаа их багатай. Бүх юм нөгөө энгийн хялбар болохоор бас их таалагдж байгаа. 7000 экскаваторын засварыг Камацугийн манай Камацугийн засвар механикууд ирж янзалдаг байгаа. Юух муух нь бол бас лаваартай шүү дээ. Анхны юм гоё байсан. Одоо бас эндээ дасч штэ. Нүгээр чи ажил хийчээ буугач бас хөрс мөрс үзгэн явсан байгаа чи. Харагдмар сайтай. Харааны түвшин дээр байгаа шүү дээ. Энэ чи одоо 14 5 метрийн үрцэг шүү дээ. За, цайны цаг дуусаад хэсгээр рүүгээ орж ирж байна ачаалах гээд 32 жилийн түүхтэй хамт олон. Нарийн Сүхбат гээд энэ өндөр том уурхайд ажиллаж байгаадаа их бахархаж баярлж явдаг доо. Энэ гэрээсээ гараад таг ихтэй ирж байгаа юм шиг л байдаг шүү дээ. Одоо 16 жил ажиллаж штэ компанид. Ирэх ондоо өндөр бүтээл арвин олон олон амжилтын эзэн байх болтугай гэж хүсэн ерөөе. Монголын Алт МАК компани нийт ажилчдад болон Нарийн Сүхбаатын уурхай хамт олондоо уурхайчдын баярын мэнд хүргэе. За, нийт уурхайчдад уурхайчдын баярын мэнд хүргэе. Нарийн Сүхбаатын уурхайч одоо бүх хамт олондоо уурхайчдын баярын мэндийг бас хүргэе. Нийт уурхайчдад уурхайчдын баярын мэнд хүргэе. Сайхан баярлаарай. За, нийт уурхайчдад уурхайчдын баярын мэнд хүргэе. Сайхан баярлаарай. За, уул уурхайн салбарт ажиллаж байгаа нийт уурхайчдад уурхайчдын баярын мэнд хүргэе. Сайхан баярлаарай.